За Сэлэн аймгийн ерөө сумын 1 дуурал гэм алчин Эрдэн даваг их гэдэг айлын намайг Цэрэнгийн Атсай гэдэг. За би 88 оноос юу илгээлтээр малтар гараад ерөө хонд дээр ажиллаад одоо 34 жилээ ерөө хонд дагнач. Хантайгаа 91 онд суусан. Битгээр одоо 30 гаруй жил мал малдаад дан ерөө хондныхо. Ерөө хондо малж энэ. За ерөө хондны онцлог бол махнаасны жилийн нарийн наривтэр ностон. Одоо махаар болвол алдартай гар сайтай. Одоо Монгол баяр тоныг бол махаар арай юу. Тэгээд нарийн наривтэр ност шүлжмлийн юм сайн ч андай. Ностон. За малгааны хувьд бол бид нэлээ арчилгааталтай бас хагас бэрхшээрээр одоо өвлийн 3 өвлөрөл 5-ын 3 сартаа хагас бэрхшээрээр бид нар юу бодож малгаахан одоо ашиг шимийг хүртээдэг. Ер нь ерөө хоньны одоо нэг наста малт одоо бид нар ер нь сүүлийн үед бол манайх нэг наста мал айгуу бордож байгаа. Зах зээлд гаргаж байгаа. Тэгээ яг нэг настаг чинь 12 сартаа яг одоо 4 сар 3 сар гэт чинь эхний ургуутанд одоо ийм ургаа бид нар бордоод одоо амьтын жин дээтлэн 50% юу хэл гардаг. Амьтын жингээр гулууц нь бол 10-аас 20 22 хэлтэй гарч байгаа. Энэ жил 7 сартаа ургаа болол ер нь юм ахалсан да. Тэр нь манай ерөө хоньны сүүргэж нэг 10-аас шүт сүрээдэг 7-8-10-аас сүт байдаг. Манайх бол ерөөсөө цөм сүрэгтэйгээ хамтраа тэгээд хуцаа үржүүлдэг. Өөрөө би болоо цохоо ерөө сумын үржлийн нэг жих ахалж явдаг. Тэгээд аймгийн цөм сүрэгтэйгээ хамтарч одоо үржил сэлээс ажиллаж байдаг. За манайх бол яг ерөө үйлдвэрш ерөө хэсэг дээр явдаг. А би бол одоо яг энэ ерөө хоног бол яг үйлдвэрт нь хүрэх зорилгоор одоо явж байгаа. Ер нь зах зээлд ороод нэлийн олох юу чанар манар нь алдагдаад цөөрсөн. Одоо бол ер нь ерөө хоньныхоо ерөөсөө нэг шилмэлтэй орж байгаа гэж бодож байгаа шүү. Одоо манайх гэхдээ ерөөсөө нэг манайх юу англид бол элитэс 1 2 3 4 5 гэсэн ийм 6 англитэй байдаг. Манайх бол элит 1 2 гэсэн англитэй. Ер нь шилмэл сүртэй. Одоо сүүлийн үеийн залуучуудыг одоо ер нь тэгээд ерөөгөө ард иргэдтэй ер нь малчтай ер нь энэ ерөө хөнийг цаашаа үржүүлсэйл гэж боддог. Ер нь үржүүлээч гэж өөрөө зориг тавиад ажиллаж байгаа. А үйлчлэлийн бэлтгэлийг бол яг сайн авсан. Нэг юу 30 чирэг портер бол өвс тэгээд 2-3 тон будаа хэвхтэй нийлээд ингээд авсан. Ер нь үйлчлэлийн бэлтгэл байгаа. Одоо хавар төлөх өвсөө урдаасаа манах нь урд үйлжинсээ өвсөө татаад одоо төлийн бэлтгэлээ хангална. Одоо 20 хоногийн дараа мал төлж эхэлнэ. Ер нь бэлтгэл сайтай л байгаа та. Гэхдээ үйлчлэлтэй болоод энэ жил болоод хүндээ ягаад гэвэл айгүйх шуураад доороо нэг дулаа хасаж хөмсөцчихсөн. Малын хөл ер нь туур айгүйх бэлчээрээ сайн сонгож авахгүй бол малын хөл мөл халтсарах ер нь тэгээд тамирдах гэд ер нь асуудал их байгаа. Тэгээ манай хувьд бол ер нь бэлтгэл сайн байгаа л гэж тийм үйлчлэл бол гайгүй гэсэн ерөнхийдөө бол хүн дэгаа өсчихсэн. Одоо гараал мал бол ерөөсөө юу бэлчээрэл сонгож авахгүй л болвол ерөөсөө мал ерөөсөө мужи ялангуяа хээлтэй мал бол ер нь хүн дэвтэр болж байгаа.